улсын хурлын эрхэм дарга гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 10-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 1-р сарын 7-8-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийг гүйцээн боловсруулах чиглэлийг хуралдаан даргалагчаас өгсний дагуу Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-2-1 заасныг баримтлан хоёр санал хураасан бол хуулийн төслийн зарим заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүд үзсэн тул Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-2-3 заасны дагуу хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2 саналаар санал хураалт явуулж зарчмын зөрүүтэй саналыг шийдвэрсэн болно. Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед зарчмын зөрүүтэй саналын томьёолоо дэмжигдсэнтэй холбогдуулан Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нийтийн сонсголын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон шүүгчид нэмэгдэл олгох журам батлах тухай хууль баталсантай холбогдуулан хэрэгжүүлэх арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслүүдийг тус тус боловсруулан хэлэлцүүллээ. Түүнчлэн нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга, бодлого, зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараадал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулга болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол улсын шүүхийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, шүүгчийн эрх зүйн байдлын тухай хууль хүчингүй болсонд тооцох тухай, шүүхийн иргэдийн төлөөлөгчдийн эрх зүйн байдлын тухай хуулийг хүчингүй болсонд тооцох тухай, шүүхийн захиргааны тухай хууль хүчингүй болсонд тооцох тухай, эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, иргэний хэрэг шүүхэд хяна шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, захиргааны хэрэг шүүхэд хяна шийдвэрлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, захиргааны ерөнхий хуульд нэмэлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, өмгөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эвдрүүлэн зуучлалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгүр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуульчийн эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрт тухай хуульд нэмэлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын шүүхийн тухай хууль шинэчлэн найруулгыг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.